Болж 24 юм. 24 км. А энэ 24 км байх. Тэгвэл азар соёл 22. Тэ. За, манай зэвсэгчний байгууллага бас амжилттай сайхан ажиллаж байгаа. Талархал түшүүлье. Бид мөрийн оролцоо ямар нэгэн хулиангүй сайхан гаргаж байгаа. Асуудалгүй сайхан гаргаж байгаа. Яа. Барай эзээ зогсоож та юм гэж байгаа байгаа. За, нэг амаа зайлж. Аа. 900-ээс морьд байгаа. 900 аймгийн алдар дээр Сэрэтрийн нэр байхын Сартаа хонгор мордсон. Сүгэрэн аймгийн Бүрдсэн аймгийн алдар Гунгагийн Галтах руу сартай хонгор морь мордуулж ирсэн шүү. За, манайхан сайхан шеэрлээд олуулаа сайхан үзээрэй. Гал гарсан ганган шиг уралдаан болно доо өнөөдөр. 75 алтан дортууд бүртгэгдэж уралдааны зонод гарсан. Хөрөнгө аймгийн 900 яаж Цэсрэнгийн 5 гэж одоо ордон саарал морь одоо мордсон байгаа шүү. Суманд одоо хэд байртай. За, Өөрөнгө хайрхан төлөө тогоогүй мэжид цэрэнгийн ирмэр 1 номертой. Өөрөнгө хайрхан талаас Даваадоржин буян хүүгийн булгар хөрөмөр 2 номертой. Өөрөнгө аймгийн 39 мөрөч аймгийн алдартай оюучтай холбооны Батболон Батсуурийн хээр морь 3 номертой. Өөрөнгө аймгийн хайрхан талаас Цэдэндэржийн наран эмбүүгийн хамарцгай хонгормор 4 номертой. За, Өөрөнгө аймгийн тавархцсан байж Батамберлийн орцдын зээдмэр 6 номертой. Монгол Улсын албан Батболгын Наранбаатарын унагаа адуу. Төв аймгийн Сэргэлэн сумын Бадрахын урт настын хонгор буурал морь 6 номертой. Өрөнгө аймгийн Баруун буйлаас мөн Усан довгийн Мөнхбаатарын сартай өрмөр 12 номертой. Өрөнгө аймгийн Баянгол сумын Чулуун хүүгийн лав үжвийн цавдар морь 13 номертой. Өрөнгө богдын Чэнчвийн санд жимүүдийн хонгор морь аймгийн бүсийн аймгийн баяр наадам нэг түрүүтэй нэг амуу хүзүүтэй морь шүү. 2024 он түрүүлээд 2023 онд амуу хүзүүтэй санагдаж байна. Замжийн хонгор морь. Булган аймгийн Баян нуур сумын Давааны тайван жаргалын хээр морь 23 номертой. Урангаан төвөргийн тогтхын өлцөө ашигын сартай зээрдмөр. Урангаан аймгийн Төвөрг сумын аймгийн алдар тааш Багаабазын нохоо цагааны аймгийн бүсийн нэг айрагтай. Нэг түрүүтэй дөрвөн айрагтай юм. За, энэ жил одоо Урангаан түүрх тусан бүсийн уралдаанд түрүүлсэн дуртай. Урангаан аймгийн Төвөрг сум байж өлцөө ашиг. Булган аймгийн Аршаан сум Дамдинцэрэнгийн Отгон баатрын бормор 28 номертой. Булган аймгийн Аршаан сум Дамдинцэрэнгийн Отгон баатрын хонгор морь 4 номер 29 номертой. Архангай аймгийн Цэцэрлэг сумын Лувсанцэрэнгийн Эрдэнэ сангийн хээр морь. Энэ нөгөө Монгол Улсын тод маань талаас төвдөнд ажиллан Бацэргийн унагаа адуу. Хээр морь 32 номертой. Уранхай аймгийн Богдын Төмөрбатын очир үүрийн зээдмөр. Уранхай аймгийн сумын 5 минут Пүрэвсэрэнгийн хул морь 39 номертой. Булган аймгийн Могод сумын Нямдуу гол хавдын санаа алдартай яаж хүрээ алдсан морь бас 39 номертой юм байна. За, их насны морь орхонд ай үзэгчтэй. За, суух хоёр. За, ингээд төхөөрөмж рүү орж байна. Ардын хувьсгалын түүхнээр болдог 105 жилийн үндэсний хоёр наадам Өвөрхангай аймаг үүсгэн байгуулагдсаны. 95 жилийн үндэсний эх хоёр наадмын хурдан их насны морьдын уралдаанд бүртгэгдсэн хурд хурдан уулгууд ийнхүү төхөөрөмжний яраар орж байна. Дундуур хавь болж шахах. За, манайхан тэгээд сайхан олуулаа сайхан шеэрлээд пэйжээ сайхан дагаарай. Фоллоу хийгээд пэйжээ сайхан дагаад. Тэр энэ жил олон сайхан баяр наадмуудыг та бүхэндээ хүргэнэ. За гэгэлцсэн ийм сайхан уралдаан болсон дээ үзэгчид ээ. Газар газрын хорч чуулсан. Өвөрхангай аймгаас гадна өөр 7 сум 7 аймгийн морь ирсэн. 30 гаруй сумын морь орж байгаа юм болоо. За, бүгдийг сайхан жигдэлсэ. Жигдэлж байгаа. Гарааг бол одоо сайхан найдвартай байна. За, бүгдийг сайхан жигдэлж байна. За, хүүхдийн байгууллагууд бас давхар хүүхдүүдийнхээ аюулгүй байдлыг хангаж бас мордыг морины хүүхдүүдийн бас бүрийн хэрэгслийг одоо сайн өмсгөж байгаа хардна. За, тэгээд давхарлаад байвал бас манай цэргийн одоо албан хаагчид маань яг зайг нь олуулаад хооронд нь одоо сайхан урагш нь толгойг нь урагш нь харуулаад яг гарахад бас бэлэн болгоод байгаа. За, дахиад огч буугаа авсан да. За, хэдхэн хүчин дараа хурдан шанаст их насны морьд дээр ирэхэд бэлэн болж байна үзэгчид ээ. А ер нь бол одоо гараан дээр зэрэг гарахыг л одоо нэр мэдэж байна манай зохион байгуулагч нар. Бүгдийг сайхан эгнээнд нь оруулж байна. Тэгээд Өвөрхангай аймгийн засаг даргын тамгын газар одоо Өвөрхангай аймгийн засаг даргын орлогч Янговцангийн Батцэрэг бол одоо бас Өвөрхангай аймгийн баяр наадмын зохион байгуулах комиссийн даргаар одоо ажиллаж байгаа. За, Өвөрхангай аймгийн байгаль орчны дарга Эрдэнэбаяр хөдөө аж ахуйн дарга Ганхуяг дэргүүтэй хурдан морины комиссийнхан бас ажиллаж байгаа. За, төхөөрөмж буулаа дохиоглоо хорж илөө Өвөрхангай аймгийн Оюун сумын аймгийн алдартай Доржцэрэнгийн манд хоёр хүрмэр өнгөлөөд одоо гарч харагдаж байна. Цаалаа Өвөрхангай аймгийн Хулжир сумын уяаж Батөршигийн очрээ хэрмэр одоо 2 3 4 5-ын буйран дээр одоо гарч ирж харагдаж байна. Хамгийн цаатаар Өвөрхангай аймгийн Оюун сумын Савгжуугийн чулуу хүүгийн хөрмөр одоо 3 дээр одоо гарч ирж харагдаж байна. 74 дугаартай уралдааны дунд одоо хурдан хурдан бор морь өнгөн дээр байна. Өвөрхангай аймгийн Өлзий сумын аймгийн алдартай Сэржийн Энхтэрийн одоо хурдан морь өнгөн дээр одоо гарч ирээд хурдан их насны морьдын уралдааныг хөтөлсөн бол 32 дугаартай уралдааны дунд одоо мурдсан. Өвөрхангай аймгийн Арангай аймгийн цэцэрлэг сум Лувсанцэрэнгийн Эрдэнэ сангийн одоо хурдан хээрмэр өнгөний морийг одоо гараа өнгөлөөд одоо гараад ирсэн. За, 4 5-ын буйран дээр Өвөрхангай аймгийн Оюун сумын аймгийн алдартай Доржцэрэнгийн манд хоёрын одоо хөрмөр үзэгчтэй 2024 онд аймгийн баяр наадамд аман үзүүлэлт аймгийн бүсийн уралдаанд бас айрагж ирсэн. Наадлаар нь улаан каскан малгайтай ногоон цээжин зээрдмэр одоо ирсэн. Энэ Өвөрхангай аймгийн Түйрэг сумын сумын алдартай Огтхийн өлзөө шиг одоо хурдан зээрдмэр шүү үзэгчид ээ. Өнөө жил Өвөрхангай аймгийнхаа бүсийн уралдаанд түрүүлсэн Өвөрхангай аймгийн Түйрэг сумын аймгийн алдартай Багаабадрын нохой цагааны одоо унаган одоо гарч ирж байгаа үзэгчид ээ. За, наадлаар дахиад Өвөрхангай аймгийн Уянга сумын аймгийн алдартай яаж Тоомын Пүрэвсэрэнгийн хулмор Арвадын буйран дээр одоо гарч ирж байгаа харагдаж байна. Түүний өнгөн дээр 23 дугаартай Булган аймгийн Баяннуур сумын сумын алдартай Тавааны тавин жаргалын одоо хурдан морь одоо хээрмэр одоо гарч ирж байна. Тэр ягаан каскан малгайтай хүүхэд унтсан хээрмэр одоо гарч ирж байна. Түүний ард дээр тэр 73 дугаартай нэлээд одоо харсан морь одоо сүзүүр дээр гарч ирсэн шүү үзэгчид ээ. 73 дугаартай уралдааны замд одоо мор хурдан зээрдмэр бас нэг үзүүрийн мөрдүүдээр одоо гараад ирсэн одоо харагдаж байна. Энэ Өвөрхангай аймгийн Бат-Өлзийн сум Батмөнхийн долоо хоёр морь гончиг жив мөнх сайхан одоо Арангай гончиг сумын мөнх сайхны одоо унаган морь үзэгчид ээ. За, яг энэ морьдуудын ард дээр яваад байгаа. 92 дугаартай уралдааны замд одоо мордсон хонгор морь одоо хамгийн наадлаар зүтгээд гараад ирсэн. Өвөрхангай аймгийн хайрхан дулаан сумын аймгийн алдартай яаж Отгоног зул сарын одоо хурдан хонгор морь байна. Дорнод аймгийн сэргэлэн хөгшөлтэй хонгор морь одоо энэ үзүүрийн морьдууд ард дээр гарч ирсэн. Мөн одоо 4 дугаартай амар цагаан хонгор Өвөрхангай аймгийн хайрхан дулаан сумын сумын алдартай байж Цэдэн дөржин наран ямбуг хонгор морь тэр дунд одоо гараад ирсэн. Дунд одоо гараад ирсэн харагдаж байна. За, мөн одоо хамгийн цаадлаар 570 дугаартай хурдан морь бол одоо өнөөдрийн баяр наадмын хурдан их насны морь уралдааны өнгөний морьдуудтай хамтдаа одоо гараад ирлээ шүү үзэгчид ээ. За, 570 дугаартай уралдааны. Зам зодтон хэний морь шүү үзэгчдээ, энэ Өвөрхангай аймгийн Өлзийтийн Цэрмаагийн Гүрзэдийн аймгийн алдарт байж Гүрзэдийн одоо ордон морь. За араас 53 дугаартай хээр морь одоо нийлж байгаа харагдах юм аа. Өвөрхангай аймгийн Баян-Өндөрсөн байж Даваасрангийн Нямсрангийн одоо ордон морь шүү үзэгчдээ. Нийслэлийн аймгийн алдарт байж Даваасрангийн Нямсрангийн одоо ордон морь одоо орж ирж байна. За арын морьдуудыг одоо шог хойшоо суугаад гаруулчаа. За цаар талаар тэр Өвөрхангай аймгийн түүргийн Цавьдар морь одоо гараа авчлаа. За бүр сайхан одоо хойшоо суугаад одоо энэ Өвөрхангай аймгийн 909 Сретрийн тэргүүнийн ондоос сордон хонгор морь энэ морьдуудын өнгөн дээр одоо гараа авчих шиг боллоо. За 80 дугаартай уралдааны замд одоо мордсон Булган аймгийн Аршаан цэмэн уяаж Сумын алдарт тавгийн зэдийн Цэндавишийн одоо од хүрэн гэдэг мөр одоо энэ дунд одоо оршилж байна. 13 дугаартай энэ хамгийн аймгийн Баянгол сумын аймгийн алдарт Чулуугийн тавгжийн одоо хурдан цавьдар морь гарч ирж байна. За 40 36 дугаартай морь одоо гараад ирсэн. За 144 дугаартай уралдааны замд одоо мордсон зээвд морь одоо гараад ирсэн. Тэр морь одоо уршилж байгаа шүү үзэгчдээ. За энэ дунд одоо энэ дөрөв хэний морь байсан да. 144 дугаартай уралдааны замд одоо мордсон. За морь одоо бас өнөөдрийн баян наадмын өнгөний морьдуудаар гарсан. А энэ Өвөрхангай аймгийн Бүрдсүмийн уяач Нямхүүгийн Эрдэнэ тунгалгийн одоо хөрмөр байна. За 144 дугаартай хөрмөр наадлаар одоо уршилж байгаа шүү үзэгчдээ. За тэр дунд 55 дугаартай уралдааны замд одоо мордсон хул морь одоо уршилж байна. За энэ одоо Өвөрхангай аймгийн 39 аймгийн алдартай Санчирын Зэндэвний одоо хул морь энэ дунд одоо уршилж байна. Мөн одоо бас 45 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөрхангай аймгийн хайрхан дулаан сумын аймгийн алдартай Чимэдэрчин Баатарын одоо хурдан хар морь одоо энэ тэр дунд одоо уршилж байгаа шүү үзэгчдээ. Энэ жил одоо хан хөшөө хайрхан тангийнхаа тахлаг баяр наадамд одоо бас айр ихзмэр одоо уршилж байгаа. За одоо жоохон урагшлаад урд зүрхэн мөрдүүд одоо дөхөөд одоо урагшлаа юм. За зөөл яваараа 36 дугаартай уралдааны 30 34 39 дугаартай өөр 49 дугаар 50 дугаартай уралдаан Төө аймгийн Сэргэлэн сумын яаж Бадрахын урд насан одоо ордмор зурж уршилж байна. За мөн одоо 71 дугаартай саарл морь одоо энэ дунд одоо уршилж байгаа. Өрөн аймгийн 9 дүүсэн байж CS сүрэнгийн тавгжийн одоо саарл морь энэ 561 дугаартай хул морины одоо урд одоо уршилж байгаа шүү үзэгчдээ. За 561 дугаартай хул морь наадлаар одоо уршилж байгаа. Энэ одоо Өвөрхангай аймгийн Булган аймгийн Бүрхангай сумын аймгийн алдарт байж Доржсүрэнгийн Сумья дэлгэрийн одоо хурдан хул морь байна. 561 дугаартай. За хамгийн цаад талаар хул морь одоо уршилж байгаа дунд нь Өвөрхангай аймгийн сумын аймгийн алдарт байж Тоомой бүрэнсэнгийн хул морь Сүхбаатар аймгийн Мунхаа угшилтай морь шүү үзэгчдээ. Сая Уянга сумынхаа ардын ёслолын баяр наадам түрүүлсэн. Өнгөрсөн жил Баянхонгор аймгийн шигшмэл урдад одоо аман хүзүүнд одоо оролцсон. Өвөрхангай аймгийн Тараг аймгийн алдарт байж Балжин бум нам одоо уяас ойлгон тааруулдаг. За одоо урагшилъя. За одоо урагшлаад өдрийнхөө мөрдүүд жоохон шахаад одоо урагшлая. За тэр хамгийн цаад талаар тэр цэнхэр дуулган малгайтай өгдөнцөн нэг дугаартай хээр морь одоо урагшилж байна. Өвөрхангай аймгийн хайрхан дулаан сумын уяач тогоо хүүгийн мижид цэрэнгийн одоо хурдан хээр морь одоо цаад талаар одоо урагшилж байна үзэгчдээ. Монгол улсын тод маар Бат-Өлзийн отгон насангийн уяан дээрээс одоо мордсон. За энэ дөрвөн морины энэ боо мөрдийн өнгөн дээр энэ Өвөрхангай аймгийн баруун баялаас ууж Дашцэвгийн Баатарын Баатар чулууны одоо хурдан хээр морь энэ харцах уул гэдэг морь одоо энэ морьдуудын өнгөн дээр явж байгаа харагдаж байна шүү үзэгчдээ. За одоо урагшилнаа. Өнгөлөөд одоо нэг 10-аад морь одоо гараа явчихсан. За араас нь жоохон харуулад одоо урагшилж. 10 юм 10 10-аад морь одоо өнгөлөө явчихсан. За ар дээр нь одоо харцах уул одоо урагшилж байгаа шиг байна. За энэ 10-аад морийн ар дээр Өвөрхангай аймгийн Баян өндөрсөн нийслэлийн алдарт байж Даваасүрэнгийн Нямсүрэнгийн одоо хурдан хээр морь одоо урагшилж байна. Хээр морь одоо урагшилж байна. За хээр морины урд тал дээр Өвөрхангай аймгийн Өлзий уяач. За тэр хурдан их насны мөрдөн уралдааныг өнгөлж одоо гарч ирсэн. Аймгийн алдарт байж Төмөр үеийн гам бэлгийн учур тууж байгаа аймгийн алдарт байж Сэржин Энхтэрийн одоо хурдан бор морь одоо урагшилж байгаа шиг байна. Бор морь одоо урагшилж байна. За өнгөн дээрээ таван энэ хоёр морины өнгөн дээр Төв аймгийн Лүн сумын уяаш Түмэн Бадрахын Түр Батын аймгийн алдартай хээр морь одоо энэ 581 дугаартай уралдааны замд одоо мордсон. За түүний урд тал дээр мөн одоо Өвөрхангай аймгийн 900 сумын сумын алдарт байж Лхагвын Түмэн баярын одоо хурдан хээр морь одоо гараад ирсэн одоо урагшилж байна. Энэ хар хагас малгайтай цэнгэр цээжимнээтэй өгöd унтсан. За үндсэндээ нэг 8 морь одоо хөтөлсөн байж үзэгчтэй. За яг энэ ард дээр дараатай явчаараа. 8 дээр Өвөрхангай аймгийн хайрхан дулаан сумын сумын алдарт байж Цэдэн дэржийн наран эм бүгэн одоо хурдан хонгор морь 8 дээр үзэгчтэй. За цаатаар 3 дугаартай хээр морь одоо гарч ирсэн. Өвөрхангай аймгийн 39 сумын аймгийн алдарт уяаж 39 мөрийн спорт уяж холбооны тэргүүн Баттулгын Батсуурийн одоо хурдан хээр морь одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За наадах дээр нь 73 дугаартай уралдааны замд одоо мордсон хөрөн морь одоо урагшилж байгаа үзэгчтэй. 73 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөрхангай аймгийн Бат-Өлзийн сумын уяаж Батмөнхийн зол хоёрын одоо хөрөн морь одоо урагшилж байгаа бол за мөн одоо энэ мөрдүүдийн өнгөн дээр 5-ын бүрэн дээр 560 хэд дугаартай зээд морь одоо гарч ирсэн байна. За 4 дээр 92 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөрхангай аймгийн хайрхан дулаан сумын аймгийн алдарт уяач Отгон насангийн зул хоёрын одоо хурдан зул сарын одоо хурдан хээр морь одоо наас нь одоо урагшилж байгаа. За Өвөрхангай аймгийн уян сумын аймгийн алдарт уяач Доржсүрэнгийн манц хоёрын одоо хурдан хөрөн морь дөрөв дээр одоо урагшилж байгаа үзэгчтэй. За өнгөний хоёр морь чинь жоохон салах тийшээ хандчихлаа. Өнгөний хоёр морь нэг харуулаад тийм өнгөний хоёр морь харуулаад тийм. Отгон насангийн зул сарын одоо хурдан зул хоёрын хоёр хонгор морь гурав дээр шүү үзэгчтэй. За өнөөдрийн их баяр цэнгэл наадмын хурдан их насны мөрдөн уралдааныг 32 дугаартай уралдааны дунд орсон Архангай аймгийн цэцэрлэг сумын байж Тувсан цэрэнгийн Эрдэнэ сангийн одоо хээр морь. Наадлан хөтөлсөн Монгол улсын тод мандаа яаж Батцэцэрэгийн одоо төвдөн дайсны Батцэцэрэгийн унаган адуу шүү үзэгчид ээ. За цааталтан дахиад хээрмэр одоо хөшүүлж байгаа. Энэ Булган аймгийн Баян-Нүүр сумын алдарт байж Даваанявын Тайванжаргалын одоо хурдан хээрмэр гэсэн. За энэ хоёр морь бол одоо ингээд Өвөрхангай аймгийн 90 ардын хувьсгалын баяр наадмын хурдан их насын морь уралдааныг хөдлөөд гараа явчлаа. За ингээд энэ хоёр морио явуулаад арын морьдуудаа одоо харуулъя. За 3 дээр Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын яаж аймгийн алдарт байж Зулсарын одоо хурдан хонгор морь одоо урагшилж байгаа. За 4 дээр 560 дугаартай хурдан цавдир морь юм биш үзэгчид ээ. 560 дугаартай 4 дээр одоо ороод ирсэн морь бол 560 дугаартай уралдааны замд одоо мөрдсөн. Өвөрхангай аймгийн Нарийн тээсэн өмнө яаж Нямдаржийн Отгонжаргалын одоо хурдан цавдир морь за 4 дээр гарсан бол 5 дээр Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын алдарт байж Цэдэндэржийн наран юм бүгэн одоо хурдан сарбан хонгор морь шүү. За арагшаа сууя. За эхний 5 морь бол одоо гарсан бол 6 дээр Өвөрхангай аймгийн Уян сумын аймгийн алдарт байж Доржинцэрэнгийн мандах хоёрын сардан хөрмөр 2024 онд Өвөрхангай аймгийн баяр наадамд аман үзүүлж ирсэн морь одоо орж ирсэн. За 3 дээр 73 дугаартай уралдааны замд одоо мөрдсөн Өвөрхангай аймгийн Бат-Өлзийн сумын яаж Батмөнхийн золын одоо хурдан морь одоо орж ирсэн. Өвөрхангай аймгийн 30 сумын аймгийн алдарт байж Батбулган Батсуурийн одоо хурдан хээр морь одоо энэ цэнхэр дуулган малгайтай өгдөнцөн энэ хээр морь одоо урагшилж байна. За энэ морьдуудын өнгөн дээр 452 дугаартай уралдааны замд одоо мөрдсөн хар морь одоо ороод ирсэн дээ үзэгчид ээ. 452 дугаартай уралдааны замд одоо мөрдсөн Булган аймгийн Аршаан байж Дуламцэргэн Баатар зэгтэн одоо хурдан хүрэн алтар морь одоо орж ирсэн байгаа харагдаж байна. За арын морьдуудыг одоо бид хүн та бүхэнд харуулж байна. За Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан байж тогоогүй мэдрэцэрэнгийн сартай эр морь одоо энэ урагшаад одоо гараа авчлаа. 553 дугаартай уралдааны замд одоо мөрдсөн. Өвөрхангай Орхон аймгийн Баян өндөр сумын Баяр сайхны Эрдэнэ хоёрын одоо хурдан хүрмөр одоо энд одоо орж иж байгаа шиг байна. За 99 дугаартай уралдааны замд орсон Өвөрхангай аймгийн Баянгол сумын ээж Тавжуурын одоо хурдан хөрмөр одоо гараа авчлаа. За арын морьдуудыг одоо манай зураглаач одоо харуулж байна. За эхний нэг 20 морь одоо 20 гаруй морь одоо гараа авчихсан үзэгчид ээ. За энэ одоо 13 дугаартай уралдааны замд орсон Мөн Өвөрхангай аймгийн Баянгол сумын аймгийн алдарт байж Чулуукуугийн тавжвын одоо хурдан сартай зээрд морь одоо урагшилж байгаа. Түүний арал дээр саарл морь одоо ороод ирсэн одоо урагшилж байна. За энэ саарл морь бол одоо Өвөрхангай аймгийн 9 зүйлсэн байж Цэвэсрэнгийн тавжвын одоо хурдан морь нийслэлийн алдарт байж Дэмчин Инкубаторын одоо унаган адуу. За энэ морьдуудын арын өнгөн дээр бол одоо Өвөрхангай аймгийн Уянг сумын аймгийн алдарт байж Тоомон профессорын одоо хулмар одоо урагшилж байна. За хулмар одоо урагшлах нь дээ Өвөрхангай аймгийн Уянг сумынхаа ардын хувьсгалын баяр наадам энэ жил түрүүлсэн. За өнгөрсөн жил одоо их хурдан байсан да. Хонгорын шигшмэл одоо хурдан Монгол улсын Арслан Энх түвшингийн Батмагнагийн цолны медаль гоё наадамд түрүүлсэн морь шүү дээ. Хулмар одоо урагшин. За түүний ард дээр 71 дугаартай уралдааны замд одоо мөрдсөн. Өвөрхангай аймгийн 9 зүйлсэн уяач Цэвэсрэнгийн тавжин одоо хурдан морь. За саарл морь одоо урагшилж байгаа. За дахиад харуулчих. Ингээд нэг 25 6-гийн бөөрөн дээр одоо явж байгаа морь шүү. 564 дугаартай уралдааны замд одоо мөрдсөн хонгор морь одоо өнөөдөр болж байгаа. За энэ 564 дугаартай хонгор морь одоо Өвөрхангай аймгийн хужирцсан уяач Чулууны Цолмонгийн одоо хурдан хонгор морь шүү үзэгчид ээ. Энэ Өвөрхангай аймгийн хан хөшөө тахилга наадамд аман үзэнд одоо оролцсон Өвөрхангай аймгийн Хужир сумын хариат сумын хачин аймгийн алдарт уяач Чулууны Цолмонгийн хонгор морь шүү үзэгчид ээ. Түүний ард дээр одоо 39 дугаартай зээрдмөр одоо гараад ирсэн одоо урагшилж байгаа үзэгчид ээ. За энэ одоо хулмор одоо гараад ирсэн. За энэ одоо 39 дугаартай хөрмөр одоо Булган аймгийн Могод сумын уяач Нямдавагийн тав дэржээ одоо хурдан морь. За одоо ингээд одоо урагшилъя. За ер нь одоо өнгөний морьдуудаа харуулчлаа. Ингээд одоо өмнө одоо дараа урагшаа урагшил юм. Өвөрхангай аймгийн төрсөн байж загар цөрөнгийн гүнчийн ишийн одоо хурдан цавдир морь одоо энд урагшилж байгаа. За цаад дээр 59 дугаартай саарл морь одоо зөөлхөн гэдэг морьдууд харуулад одоо урагшилж чинь. За тэгээд зөөлхөн одоо харуулад одоо урагшилж чинь. За энэ саарл морь одоо урагшилж байгаа. Өвөрхангай аймгийн 9 зүйлсэн юм яаж Цэсрэнгийн 5 одоо саарл морь одоо урагшилж байна. За түүний урдал дээр Өвөрхангай аймгийн Уянг сумын аймгийн алдарт яаж Өвөрхангай аймгийн сайн нэрийн урд морин спорт баяжтай холбооны тэргүүн. За Тоомон Пүрэвсэрэнгийн одоо хул морь одоо урагшилж байгаа. За энэ зээрд морь бол одоо Өвөрхангай аймгийн Баянгол сумын аймгийн алдарт яаж Чулуукуугийн тавгжин одоо хурдан зээрд морь. За яг одоо энэ дундуур явж байгаа морьдуудыг зөөлхөн ингээд харуулад одоо урагшилж байна. За энэ хээр морь одоо урагшилж байна. 83 дугаартай Өвөрхангай аймгийн хужир байж Нямдавагийн хос эрдний одоо хурдан хээр морь шүү. За энэ ер нь одоо бас олон наадамд одоо дайрагдаж дөрвөлжсэн ийм морь одоо бас одоо өнөөдрийн баян наадам хурдан шандаст их морсны морьдын уралдааны дундуурхан одоо гараад ирсэн байна. За бор морь одоо Өвөрхангай аймгийн үлдээсэн бай Сэржийн ихтрийн одоо аймгийн алдартын морь байгаа. Тэр одоо гараад одоо хурдан их насны морьдын уралдааныг хөтөлж ирсэн. Одоо жоохон хөдөлгөөн хэлж суусан байна. Түүний урал дээр явж байгаа хөрмөр бол одоо Орхон аймгийн Баян өндөр сумын сумын алдарт Баяр сайхны Эрдэнэ хоёрын одоо хөрмөр байгаа. За одоо урагшаад яваад байна. Одоо урагшаад яваад байна. За Өвөрхангай аймгийн Уянг сумын аймгийн алдарт Доржинцэрэнгийн мандахын хөрмөр энд одоо урагшилж байгаа шүү үзэгчид ээ. 2024 онд одоо бас 36 настай бас аймгийнхаа бүсийн хаврын бүсийн уралдаанд түрүүлээд аймгийнхаа баяр наадамд аман үзэнд одоо оролцож байсан аймгийн алдарт байж Балжин наймын бум нам одоо үеч хүрдүүлж байгаа хүрэн сартай хөрмөр одоо энд одоо урагшилж байна. За 5 яг 10 морь тасарсан юм байна шүү. 10 морь тасарсан юм байна. За ингээд 11 дээр Доржцэрэнгийн Мандах хоёрын өвөр морь явж байгаа маань. За энэ хоёр морийг оруулъя. Өвөр хангай аймгийн Уянга сумын Өвөр хангай аймгийн Баян сумын аймгийн алдарт байж Лхагважавын Чулуугүйгийн Лхагважавын өрн морь 10 дээр үзэгчтэй. За наалт дээр Өвөр хангай аймгийн Хужир сумын байж Батөршгийн очрын одоо хурдан хээр морь одоо оршиж байна. За энэ Баруун Баялан сум зохион байгуулсан аймгийн хаан бүсийн уралдаанд аман үзүүнд одоо оролцсон. Өнгөрсөн жил Өвөр хангай аймгийн Зүүн Баялан сумын ерөнхий боловсролын сургуулийн дуун жилийн бай наадамд түрүүлээдсэн аймгийн алдарт байж Балжиннэмэн Бун номбуугийн одоо хоёр жолоолж байгаа. Энэ одоо хээр морь одоо ингээд 9 дээр одоо урагшиж байгаа шүү үзэгчтэй. За жоохон урагшиж. Энэ хүрэн морины хүүхдээ одоо ойцсон юм шиг байна. За түүний урд тал дээр Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач жигжид тогоо хүүгийн мичид цэрэнгийн одоо сартай хээр морь шүү үзэгчтэй. Өвөр хангай аймгийн Хайрхан дулаан сумын Монгол Улсын тод мандаж Бат-Өлзийн отгон насан одоо уяа ойлгон тааруулж байгаа. За Дундговь аймгийн алдарт байж Батагийн унагийн гадаа үдэгдэ. За энэ хээр морь одоо урагшилж байгаа. За өнгөний 7 морь одоо тасарч байна. За 7 морийнхаа араас одоо долдоогоо уралдааныг гаргаад урагшилъя. За Өвөр хангай аймгийн Хужир сумын байж Баатар хүүгийн бям татгийн одоо урдан зээрдмөр одоо усаад долоо дор одоо урагшилж байна үзэгчтэй. Өвөр хангай аймгийн Хужир сумын байж Баатар хүүгийн бям татгийн одоо урдан морийг за сумын алдарт байж Аранхуй аймгийн Төгшрүүл хөгшилтэй сумын баяр наадам нэг удаа түрүүлж ирсэн. За түүний урд тал дээр 561 дугаартай уралдаан Булган аймгийн Бүрхангай сумын байж Доржцэрэнгийн Сумья дэлгэрийн одоо хурдан хул морь одоо урагшилж байна үзэгчтэй. Аймгийн алдарт уяач Доржцэрэнгийн Сумья дэлгэр Булган аймгийн Булган аймгаас одоо ирж уулзаж байгаа. Булган аймгийн Бүрхангай сумаас одоо ирж байгаа хул морь одоо ингээд 5 дээр одоо гараад ирсэн. За ингээд өнгөнийхөө морьдуудыг одоо харуулнаа хэдүүлээ. За 505 за 550 560 дугаартай уралдааны дунд орсон Өвөр аймгийн нарийн тээсэн байж Нямдаржин отгон жаргалын одоо ордон Нямдаржин отгон жаргалын зээрдмөр 5 дээр шүү үзэгчтэй. Өвөр аймгийн нарийн тээсэн уяач отгон жаргалын Нямдаржин отгон жаргалын зээрдмөр 5 дээр үзэгчтэй. За яг ингээд харуулаа явчих. За дөрөв дээр одоо Өвөр аймгийн хайрхан дулаан уяач сумын алдарт Сэтэндэржин нарын эмбүүгийн одоо сартай хонгор морь 3 дээр Өвөр аймгийн хайрхан дулаан сумын аймгийн алдарт уяач отгон насангийн зул сарын одоо урдан сартай хонгор морь одоо гараад ирсэн одоо урагшилж байгаа. За энэ хонгор морь бол одоо 92 дугаартай уралдааны дунд за зул сарын одоо хонгор морь шүү үзэгчтэй. Аймгийн алдартай зул сарын одоо хонгор морь. За ингээд хурдан шандас их насны морьдын уралдааны 2 дээр 32 дугаартай уралдааны замд одоо утсан Архангай аймгийн цэцэрлэг сумын уяас Лувсан цэрэнгийн Эрдэнэ сангийн эр морь одоо урагшилж байгаа үзэгчтэй. Аймгийн албартаас Баяр сайхны Пүрэвсүрэн одоо уяас ойлгон тааруул уучрлуулж байгаа. За өөр Дорнод аймгийн Цагаан уулсын Монгол улсын тод малаа Төвдөн дээр Батцэргийн одоо унган адуу үзэгчтэй. Энэ одоо морь одоо аймгийн бүсийн 1 төрөө 2 хайрагтай ийм одоо хурдан морь одоо өнөөдрийн баяр наадам хурдан шандас их насны морь уралдааны 2 дээр одоо гараад ирсэн бол за өнөөдрийн баяр наадам хурдан их насны морь уралдааны Булган аймгийн Баян нуур сумын алдар баш Давааны 50 жаргалын одоо хурдан хээр морь одоо хөтөлсөн байгаа. За ингээд Өвөр хангай аймгийн Ардын хувьсгалын 105 жилээ 90 Өвөр хангай аймгийн 95 жилийн үндэсний их хоёр наадмын хурдан их насны мөрдөн уралдааныг Булган аймгийн Баян нуур сумын алдар баш Давааны 50 жаргалын одоо хурдан хээр морь нь одоо хөтөлсөн одоо урагшилж байгаа бол аман хүзүүн дээр Архангай аймгийн цэцэрлэг сумын уяаш Турсан цэрэнгийн Эрдэнэ сангийн одоо хурдан хээр морь үзэгчтэй. За 561 дугаартай уралдааны замд одоо мордсон хул морь бүр 300 шургаж байгаа харагдаж байна үзэгчтэй. За энэ одоо Булган аймгийн Бүрэг хангай сумын аймгийн алдартай Дорж цэрэнгийн Сумья дэлгэрийн одоо хурдан хул морь 300 одоо шургаж байгаа харагдаж байна. 300 ороод ирсэн. Дөрөвдөр Өвөр хангай аймгийн сумын алдарт байж Цэдэн доржийн наран эмбүгийн одоо хурдан хамар цагаан хонгор морь шүү үзэгчтэй. Аймгийн алдарт байж чөдрийн цэнд одоо уяас ойлгон тааруул уйчруулж байгаа. За мөн одоо Өвөр хангай аймгийн хайрхан дулаан сумын аймгийн алдарт уяач Отгон насангийн зул хоёрын одоо хурдан хонгор морь одоо урагшилж байгаа бол за цаад талаар 69 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөр хангай аймгийн Хужир сумын Баатар гүгийн бям дотон одоо хурдан хөрөмөр 5 руу ороод ирлээ. 5 руу ороод ирсэн. За ингээд 560 дугаартай уралдаан. За одоо жоохон хойшоо суучих. Эхний ингээд 7 морь одоо ингээд өнөөдрийн их зингэл баян наадам Өвөрхангай аймгийн баян наадам хурдан их насны морь уралдааныг хөтлөөд одоо гараад ирсэн. 7 дээр одоо Өвөрхангай аймгийн нарийн тээсэн яаж Нямдаржийн отгон жаргалын сартай зээлмөр шүү үзэгчтэй. За аймгийн бүсийн уралдаан нэг удаа яригдсан нийслэлийн албад байж Ринцэнгийн Идэр хотод оёс ойлгон тааруул уйчруулдаг. Өвөрхангай аймгийн нарийн тээсэн яаж отгон жаргалын одоо хурдан зээлмөр одоо 7 дээр одоо гарсан. За 8 дээр одоо хээр морь одоо орж ирж байна. Өвөрхангай аймгийн хайрхан дулаан сумын уяач тогоо хүүгийн бичил хээр морь 8 дээр шүү үзэгчтэй. 8 дээр одоо ороод ирсэн харагдаж байна. За 9 дээр Өвөрхангай аймгийн Хужир сумын уяач Батаршгаа очрын одоо хурдан хээр морь одоо орж ирлээ. 5 Өвөрхангай аймгийн Баян сумын уяач Чулуугийн Лхагважавын одоо хурдан хөрмөр одоо орж ирлээ. За 553 дугаартай уралдааны замд одоо мордсон Өвөрхангай аймгийн Богд сумын уяач Бачарлан бям зөхтийн одоо хурдан хээр морь одоо гараа авчлаа. Өвөрхангай аймгийн Уянга сумын уяач Доржингийн мандахүрийн морь одоо гараа авчихсан. Өвөрхангай аймгийн Баян сумын Лхагважавын одоо хурдан морь. За маа ингээ энэ морьдууд одоо урагшилж одоо энэ морьдууд хурдан арын морьдууд бол нэлээд ширүүхэн одоо орж иж байгаа үзэгчтэй. За зөөлхөн. За 564 дугаартай уралдааны замд орсон. Дүүрэн аймгийн Учир замын уяач Чулууны Цолмонгийн хонгор морь одоо энд удаа оршуулж байгаа. Тэр цэнхэр кассан малгайтай Өвөрхангай аймгийн Уянга замын ерөнхий Жаргалан замын Өвөрхангай аймгийн Хужир замын ерөнхий боловсролын сургуулийн 2005 оны төгсөгч аймгийн сумын алдарт уяач Чулууны Цолмонгийн одоо хонгор морь одоо орж ирж байна. Хан хөгшин тахилга баяр наадамд аман үзүүнд одоо хурдалсан морь доо. Энэ жил одоо бас гайгүй сайн хурдан байгаа морь шүү үзэгчид ээ. Мөн одоо Өвөрхангай аймгийн Зүүн Баялан сум байж сумын алдар Лхагвын Бат Эрдэнэ одоо хурдан хонгор морь одоо тэр ягаан кассан малгайтай хүүхдүүд уудсан ороод ирсэн байгаа харагдаж байна. За арын морьдууд бас нэлээ одоо орж ирсэн байж хүрслээ. За наадал дээр нь дахиад хөрөн морь одоо ороод ирсэн. За энэ Могод Булган аймгийн Могод байж Нямдавгийн Лхагвадоржийн морь. Ёорой ах яг энэ мөрдөд хоёр энд ямар ч морьгүй газар яваад. За ингээд зөөлхөн зөөлхөн зөөлхөн. За ингээд Дөрвөлжин нуур руу ороод ирсэн. Одоо эндээс 10 км урдаа уралдахад болоод 14 км-ийг тууллаа. Одоо 10 км урдаа уралдахад одоо өнөөдрийн баян наадмын одоо хурдан их насны морьд одоо барайнд орж ирнэ. За ингээд 25 6-гийн буйран дээр энэ 39 дугаартай уралдааны замд одоо мордсон. Булган аймгийн Могод замын баян Нямдавагийн Лхагвадоржийн одоо хурдан хөрөн морь одоо оршуулж байна. Түүний урал дээр 43 дугаартай уралдааны замд одоо мордсон. Өвөрхангай аймгийн Зүүн Баялан сумын алдарт Лхагвадоржин Бат Эрдэнэ одоо хурдан хонгор морь одоо оршуулж байна. За энэ гурван морины өнгөн дээр Өвөрхангай аймгийн Хужир замын сумын алдарт бай Чулууны Цолмонгийн одоо хонгор морь одоо оршуулж байгаа. За яваад байгаараа. За энэ удам морьдууд бол нэг 20 гацсан одоо явшиж байгаа. За гарсан цагаас бас одоо энэ дундуур одоо урагшлаад байгаа. 71 дугаартай Өвөрхангай аймгийн 9 зүйлийн сумын Цэсрэнгийн Лхагважийн одоо хурдан саарл морь одоо энд урагшилж байна. За түүний урал дээр одоо бор морь одоо урагшилж байгаа үзэгчид ээ. Хурдан их насны морь уралдаанд хөтөж уралдаж байсан Өвөрхангай аймгийн Өлзий замын уяач Энхтэрийн Сэржийн Энхтэрийн одоо хурдан бор морь одоо энэ дунд одоо урагшилж байгаа харагдаж байна. Дунд одоо урагшилж байна. За энэ морьдуудын өнгөн дээр Өвөрхангай аймгийн 83 дугаартай уралдааны замд орсон хурдан хээр морь одоо урагшилж байгаа. За энэ 83 бол одоо Өвөрхангай аймгийн Хужир замын байж Нямдавагийн хос эрдэнийн одоо хурдан хээр морь шүү үзэгчид ээ. За цаа уралдаан нь Өвөрхангай аймгийн Уянга замын аймгийн алдарт уяач Тоомойн Пүрэвсэрэнгийн одоо хурдан хул морь одоо урагшилж байгаа бол за Тоомойн Пүрэвсэрэнгийн одоо хул морины наадтын цэнхэр цээжний өмнөтэй хээр морь одоо урагшилж байгаа. Энэ Өвөрхангай аймгийн 9 зүйл замын сумын алдарт байж Тавгийн Дүнбаярын одоо хурдан хээр морь юм байгаа юм. За энэ гурван морины өнгөн дээр бол одоо Өвөрхангай аймгийн Уянга замын аймгийн алдарт уяач Доржцэрэнгийн Мант хоёрын одоо хурдан хөрөн морь одоо урагшилж байна. Нэг 15 6-гийн хугацаагаар урагшилж байгаа морьдууд юм болов. За Өвөрхангай аймгийн Баянгол сумын аймгийн алдарт уяач Чулуукуугийн Лхагважийн хөрөн морь одоо энд одоо урагшилж байна. За 553 дугаартай уралдааны замд одоо мордсон хөрөн морь за түрүүнээс хойш одоо бас энэ нэлээ одоо өдөр авч байгаа жоохон хойшилсан байгаа харагдаж байна. 553 дугаартай уралдааны замд одоо мордсон Орхон аймгийн Баян замын уяач Эрдэнэ хоёрын одоо хурдан морь одоо урагшилж байна. За 55 дугаартай уралдааны замд одоо орсон хул морь одоо энэ рүү одоо үзүүр рүү бас нэлээд шахаатай одоо орж ирсэн шүү үзэгчид ээ. Энэ Өвөрхангай аймгийн 39 аймгийн алдартай Санчирын Зэндэмний одоо хурдан морь байгаа. За түүний урал дээр одоо явж байгаа морь одоо аймгийн алдартай байж Чулуукуугийн Лхагважийн одоо хурдан зээрд морь. За энэ одоо урагшилж байгаа хээр морь одоо Өвөрхангай аймгийн хэний Хужир замын уяач Батөршгийн Очирын одоо хурдан хээр морь байгаа маа. За одоо ингээд өнгөний морьдууд байгаа зүтгэнэ. За өнгөний морьдууд бол одоо нэг 4 3 4 5 морь одоо салсан. За түүний ард дээр энэ хоёр морь одоо урагшилж байгаа манай. Дөрөв морь салсан байх аа. За Очирын хээр морь одоо үндсэндээ бол долоогийн буйран дээр одоо явж байгаа шүү. За ингээд яваарай яваарай. За энэ одоо Мичид зүрэнгийн хээр морь одоо урагшилж байна. За дөрөв дугаартай уралдааны Өвөрхангай аймгийн хайрхан дулаас юм яаж Цэдэн дээр чинь наран юмбугийн одоо хамар цагаан хонгор морь одоо энд одоо урагшилж байна. Тав дээр одоо урагшилж байгаа. Дөрөв морь салсан болов уу гэж би одоо таамаглаж байна. За ингээд ардын хувьсгалын 105 жилийн үндэсний их баяр наадам Өвөрхангай аймгийн 95 жилийн баяр наадмын хурдан шандас их насны морьдын уралдаанд 75 одоо алтан тордууд одоо оролцож байгаа. Таван морь салсан байх үзэгчид ээ. Таван морь одоо салсан байгаа харагдаж байна. За ингээд энэ морьдуудаа яг ард дээр нь дараад харуулъя. За Өвөрхангай аймгийн хайрхан тулаан сумын аймгийн алдарт уяач Отгонасангийн зул хоёрын хонгор морь өнгөн дээр одоо гараад ирсэн урагшилж байна. За наадтал нь одоо цаатал одоо урагшилж байгаа Булган аймгийн Баян сумын уяа сумын алдарт байж Даваанамын төгс жаргалын одоо хурдан хээр морь одоо гараад ирсэн байгаа. За мөн одоо 32 дугаартай уралдааны замд одоо орсон Харанга аймгийн цэцэрлэг сумын аяж Лувсансэрэнгийн Эрдэнэ сангийн хээр морь тэр 3 дээр цэнхэр кас малгайтай өгсөн. За энэ одоо морь одоо ороод ирсэн одоо урагшилж байгаа. За энэ одоо дунд бол одоо хул морь одоо ороод ирсэн. За энэ хул морь бол одоо 561 дугаартай уралдаан гэсэн Булган аймгийн Бүрэн хангай сумын аяж Доржцэрэнгийн аймгийн алдарт байж Доржцэрэнгийн Сумъяа дэлгэрийн одоо урд морь. Аймгийн алдарт байж Доржийн Цэлхаасүрэн одоо уяж хурдуулж байгаа. За Бямбажийн Баасандарж гэдэг хүүхэд удсан аймгийн бүсийн уралдаанд бас авирч байсан морь. За хамгийн цаад талаар одоо хөрөн морь одоо ороод ирсэн урагшилж байгаа шүү үзэгчид ээ. За энэ одоо хөрөн морь бол Өвөрхангай аймгийн Хужир замын байж Баатаргуугийн Бямбадогтын одоо хурдан хөрөн морь байгаа маа. Авранга аймгийн төгшрүүлэг одоо урагшилтай. Сумын алдарт байж Баатаргуугийн Бямбадогтын одоо хурдан сартай зэрдэг одоо хөрөн морь одоо бас ингээд ороод ирсэн. За ингээд энэ гурван морь Өвөрхангай аймгийн 2026 оны баяр наадам ардын хувьсгалын 105 жил Өндөргээгийн аялалтай өрийн сайхан хангаа нутгийн 95 жилийн их баяр наадмын хурдан шандас их насны мөрдөн уралдааныг хөтлөөд одоо урагшилж байгаа. За, Хонгор морь одоо Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаансум аймгийн алдарт байж Отгонасангийн Зулбаярын одоо хонгор морь байгаа юм шиг үзэгчтэй. Хонгор морь одоо бас энэ удаа урагшилж байгаа. Булган аймгийн Бүрхангай сумын уяаш Доржсүрэнгийн сумын дэлгэрийн аймгийн алдартай хул морь одоо ороод ирсэн дөрвөлөө одоо орж байна. За, гарсан цагаас л одоо хурдан шандаас их насны мөрдөн уралдааныг одоо хөтөлж одоо уралдлаа да. Тэр 23 дугаар уралдааныг дундсан Булган аймгийн Баяннуур сумын сумын алдарт байж Даваа намын Тайванжаргалын хээрморь одоо хурдан их насны мөрдөн уралдааныг хөтөлсөн байгаа. За, 5 дахь хээр морь одоо урагшилж байгаа. За, энэ одоо хээр морь бол мөн одоо бас энэ Архангай аймгийн Цэцэрлэг сумын уяаш Лувсанцэрэнгийн Эрдэнэ сангийн одоо хурдан хээр морь аймгийн алдарт байж Баярсайханы Пүрэвсүм одоо үеэс ойлгон харуулж байгаа. Монгол улсын тод маянлаж Төвдөн дээжийн Баттөргийн одоо унаган адуу үзэгчтэй. За, энэ одоо хээр морь бол 5 дээр одоо урагшилж байгаа. За, арын мөрдүүдээ нэг харуулчихдгоо. За, ингээд эхний 5 морь. За, ер нь арын мөрдүүд харуулаад урагшихгүй бол ер нь одоо барай бол одоо нэлээд төхлөө дөө. Эндээс одоо нэг 3 км хавьцаа явхад бол ардын хувьсгалын 105 жилээ, Өвөрхангай аймгийн 95 жилээ үндэсний хоёр наадмын хурдан их насны мөрд одоо барайнд орж ирнэ. За, энэ 5 морь одоо ингэж тасарсан юм аа үзэгчтэй. Арын мөрдүүдээс 200 метрийн зайтай бол тасарсан юм байна. Энэ мөрдүүд дээр очиж уралдахад бол нэлээд ирэх боллоо одоо ингээд удахгүй нэг километр гарантай яваад тонгойчно л доо. За, арын мөрдүүдийг одоо харуулъя. За, ард дээр Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан сумын уяаш Тогоокүүгийн мичид цэрэнгийн одоо хурдан хээр морь одоо явж байгаа байх. За, хээр морь 6 дээр одоо орж ирсэн. За, 5 дээр одоо Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан сумын уяаш Сэдэн нарын юмбэг одоо морь одоо орж ирж байна. За, арын мөрдүүд одоо орж байна. Хул морь одоо орж ирж байна. 55 дугаартай уралдааны замд одоо орсон. Энэ хэний одоо хул морь одоо ирлээ. Зэндэмний одоо хул морь одоо ороод ирж байгаа шиг байна. За, 13 дугаартай. За, одоо урагшаа Батраш оршихын одоо за ер нь урагшлахгүй бол одоо арын мөрдүүд бол гүйцгээсээ бол одоо өнгөрч байгаа шиг байна. За, одоо энэ барай бол одоо нэлээд ойртсон байгаа үзэгчтэй. За, 71 дугаартай уралдааны замд одоо мордсон саарл морь одоо гарсан цагаасаа л одоо яг байран дээрээ яваад байна. Өвөрхангай аймгийн 9 зүйлийн Цэсрэнгийн 5 гэж одоо хурдан саарл морь. Одоо энэ мөрдүүд бол одоо урагшлахгүй үзүүрийн мөрдүүд Өвөрхангай аймгийн Уянг яаж Доржсүрэнгийн Мандухүрийн Сартай өрмөр, Өвөрхангай аймгийн Хожилцсон байж Батөршиг очир морь, Өвөрхангай аймгийн Баян байж Лав Чулуугийн 5 одоо хурдан морь. За, нарын ямаг хонгор морь жоо хойшоо суусан гарч байна. Санчирын зэндэмний одоо хул морь одоо урагшилж байна. Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан сумын уяач Тогоокүүгийн Мижицэрэнгийн хээр морь 6 дээр шүү үзэгчтэй 6 дээр одоо урагшилж байгаа. За, эхний таван морин дээр одоо очъё. За, таван морь чинь бол одоо хол тасарсан үзэгчтэй. Ямар ч байсан нэг 200 метрийн зайтай хол тасарчлаа. Арын мөрдүүд одоо ирж уралдана гэхэд нэлээд бэрх болж тээ. Одоо зүтгэхгүй бол ирж уралдахгүй шүү дээ. Одоо тэгээд тонгойчих юм бол одоо энэ мөрдүүд ч юм бол эрчиндээ одоо урагшаад одоо гараа явчихна. Тэгэхээр одоо л одоо очиж одоо уралдах хэрэгтэй те. Арын мөрдүүд одоо шахах хэрэгтэй. За, өнгөн дээрээ гарсан цагаас газрын одоо эдийн хүртэл Булган аймгийн Баяннуур сумын сумын алдарт байж Давааны мөчрлийн одоо хурдан хээр морь хөтөлсөн хэвээрээ л урагшлаад байж үзэгчтэй. Хэвээрээ л одоо урагшлаад байна. За, хоёр дээр бол одоо хэний морь орсон юм. Өвөрхангай аймгийн Хожирцсан яаж Баатархүүгийн бямдхан одоо хурдан хөрмөр ороод ирсэн байгаа. Энэ Архангай аймгийн Төгшрүүлэг сумын аймгийн алдарт байж Эрдэнэхүүгийн унаган адуу гэдэг байхаа. Энэ хөрмөр одоо энэ дөрөв дээр ороод ирсэн хөрмөр. За, Архангай аймгийн Цэцэрлэг сумын уяач Лувсанцэрэнгийн одоо Эрдэнэ сангийн одоо хурдан хээр морь. За, энэ одоо Монгол улсын тод маянд Төвдөн дээжийн Бацэргийн одоо унаган адуу. За, гурав дээр одоо цаатлаар Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан сумын хариад Монгол улсын тод манд аяаш Отолзын Отгон насангийн хүү Зулбаярын одоо хурдан хонгор морь ороод ирсэн байгаа шүү үзэгчтэй. За, Дорнод аймгийн Сэргэлэн угшилтай. Өвөрхангай аймгийн Хайрхан Дулаан сумын Отгон насангийн Зулсарынхан нэр дээр одоо уралдаж байгаа юм байна. Аймгийн алдарт байж Зулсарын одоо хонгор морь дөрөв дээр одоо гараад ирсэн. Тэгээд одоо урагшилж байгаа юм аа. За, ингээд энэ дөрөв мөр тав мөр бол одоо арын мөрдүүдээс нэлээ холхон тасалсан. За, одоо хул морь одоо хөтлөөд эхэллээ үзэгчтэй. 561 дугаартаа Булган аймгийн Бүрхэн сумын аймгийн алдарт байж Доржсүрэнгийн Сумъя дэлгэрийн одоо хурдан хул морь одоо өнгөн дээр одоо гарч ирж байгаа үзэгчтэй. Булган аймгийн Бүрэн сумын уяач. За, энэ одоо аймаг үсийн 10 гаруй одоо айраг түрүүтэй ийм одоо хурдан морь шүү үзэгчтэй. За, Булган аймгийн Бүрэн сумын уяач Доржсүрэнгийн сумын дэлгэрийн одоо хул морь одоо ороод ирсэн байгаа. За, арын мөрдүүд бол одоо жоохон шахаж л байгаа харагдаж байна. Одоо шахахгүй бол за энэ нөгөө гарсан дээрээс хурдан соёл их насын мөрдөн уралдааны өнгөн дээр одоо уралдсан Архангай аймгийн Цэцэрлэг сумын уяач Лувсанцэрэнгийн Эрдэнэ сангийн хээр морь жоохон хойшоо сууж байгаа шиг байна. Хойшоо сууж байгаа шиг байна. Тэгэхээр арын мөрдүүд одоо орж ирээд бас үзүүр лүүгээ бас одоо уралдаж магадгүй. Хээр морь одоо энэ мөрдүүдээс үлдчихлээ. Эхний тав мөрний ар дээр бол одоо энэ Архангай аймгийн Цэцэрлэг сумын. Уяач Лувсанцэрэнгийн Эрдэнэ сангийн хэр морь удаа үлдчихлээ. Аймгийн алдарт уяач Баярсайханы Пүрэвсүр удаа уяач ойлгон таарал журдлуулдаг. За ингээд Өвөрхангай аймгийн Хайрхан Тулаан сумын Монгол Улсын хол мойлаач Баттөлзийн хотгон сангийн хүү аймгийн алдарт уяач Зулсарын хонгор морь дөрөв дээр дөрөв гурав дээр Булан аймгийн Баяннуур сумын алдарт уяач Даваанимын Тавинжаргалын одоо хурдан хээр морь удаа урагшилж байгаа бол за Өвөрхангай аймгийн Хужир сумын уяач Бямбадахын одоо хүрмөр Баатархүүгийн Бямбадахын хүрмөр 3 дээр одоо урагшилж байгаа. За ингээд өнөөдрийн их баяр наадмын хурдан их насны морьдын уралдааныг Булган аймгийн Бүрхангай сумын уяач Доржсүрэнгийн Зумьяа дэлгэрийн одоо хурдан хулмор одоо хөтөлсөн байгаа үзэгчид ээ. Монгол улсын алдарт уяач Доржийн Зэлхаасүрэн одоо уяаж ойлгон тааруулан одоо уяж журдлуулдаг аргагүй одоо энэ цаг төрсөн аймаг бүсийн олон наадамд одоо харагдаж дөрвүүлжсэн энэ хулмор одоо өнөөдрийн одоо Өвөрхангай аймгийн баяр наадмын хурдан их насны морьдын уралдааныг хөтлөөд дөрвөн морь одоо жоохон салсан байна. За арын одоо хээр морин дээр чинь дахиад одоо хээр морь одоо ороод ирсэн юм шиг л харагдаад байх юм. За арын хоёр морь дээр харуулаад тий та. Жоохон суугаад арын хоёр. За ингээд өнгөний дөрвөн морь бол одоо ингээд явчихж байгаа маа. За арын морьдуудаа одоо харуулъя. За 55 дугаартай энэ Санчирын зэндэмний хулмор одоо энэ 5 руу шуургаад ороод ирлээ шүү үзэгчид ээ. 5 руу шуургаад ороод ирсэн. Өвөрхангай аймгийн Санц сумын аймгийн алдарт уяач Санчирын хүү зэмдэмний одоо сартаа хулмор одоо орж ирэх боллоо шүү. Мөн байна үзэгчид ээ. Сартаа хулмор 5 руу одоо орж ирж байна. За нөгөө хэний Арангайн цэцэрлэгийн Лувсанцэрэнгийн Эрдэнэ сангийн одоо хээр морь гарсан цагаас хөдөлсөөр байгаад суусан байна. Суусан байна. За ар дээр 3 морь одоо нэлээд ширэг орж ич. Энэ 3 морийг харуулад урагшаа нэвт туулчих тхөө. За ингээд эхний 6 морь одоо гарч ирсэн. Арын 3 морь ч бол уул нь нэлээд сэлүүхэн л одоо орж ирж байгаа шиг байна даа үзэгчид ээ. За бүл үлийн дээр одоо бас ганц нэг морьдуудын үлийн дээр хүүхдүүд одоо унсан байгаа харагдаж байна. За энэ Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач тогоогүйн мэдчихэд зүрэнгийн хээр морь одоо орж ирж байна. Өвөрхангай аймгийн Баянгол сумын уяач Чулууг уял хавгжийн сартаа хөрмөр одоо орж ирж байна. За нөгөө 71 дугаартай уралдааны замд одоо мордож одоо байгаа. Мордсон саарл морь шүү үзэгчид ээ. Саарл морь энэ одоо Өвөрхангай аймгийн 9 зүсэн уяач Цэсүрэнгийн тавгжийн одоо хурдан саарл морь 8 дээр одоо орж ирж байгаа гэсэн үг ээ. За ингээд саарл морь одоо энэ гурав одоо орж Өвөрхангай аймгийн Баянгол сумын уяач Чулуугийн тавгжийн одоо хурдан морь одоо тавгжийн одоо хурдан цавдар морь одоо энэ гурав одоо урагшлах нь дээ. Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын уяач Тогоогүйн бичид зүрэнгийн одоо хурдан хээр морь гэсэн энэ хоёр морь одоо Архангай аймгийн Цэцэрлэг сумын уяач Лувсанцэрэнгийн Эрдэнэ сангийн одоо хурдан хээр морин дээр ирлээ үзэгчид ээ. За ирлээ. За эхлээд энэ морьдууд чинь 6 7 8 9 дээр явж байгаа. 9 дээр явж байгаа морьдууд чинь. За эдгээр бас арын морьдуудаас хоол тасарсан юм байна. За ингээд эхний нь 9 морь одоо тасарсан. Ард урд дээр 5 морь одоо урагшилж байгаа. Урд дээр одоо 5 морь одоо урагшилж байгаа. Энэ нөгөө Өвөрхангай аймгийн 39 байж Батзүйрийн Батболон Батзүйрийн одоо хөрмөрний унтсан юм шиг үстэй. За тэр одоо өнгөн дээр яваад байсан да. За одоо урагшлая да. За эхний тав морь одоо тасарсан байгаа. 6 дээр мэдчихэд зүрэнгийн тогоогүйн мэдчихэд зүрэнгийн хоёр морь одоо урагшилж байгаа. За тавгжийн одоо хурдан хөрмөр одоо урагшилж байгаа. За Өвөрхангай аймгийн 9 зүүсэн яач мөн одоо тавгжийн зүрэнгийн тавгжийн одоо хурдан саарл морь одоо урагшилж байгаа. За энэ гурван морь бол одоо 6 7 8 дээр одоо урагшилж байгаа. За ингээд Өвөрхангай аймгийн 39 Санцмын аймгийн алдарт уяач Зэндэмний Санчирын зэндэмний одоо сартаа хулмар эхний дөрвөн морь дээр нөмрөөд ороод ирсэн байх шүү үзэгчид ээ ороод ирсэн байгаа харагдаж байна. Бүр туулаад гарсан юм уу даа. За Санчирын зэндэмний одоо хурдан хуулмар хоёр луу шургацсан байгаа харагдаж байна. Хоёр луу шургацсан. За нөгөө хөтөлж уралдаад байсан Булган аймгийн Баяннуур сумын уяаш Давааны 50 жаргалын одоо хурдан хээр морь тав руу орсон байна. Дөрөв дээр Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын аймгийн алдарт байж Отгон сангийн зулсрын хонгор морь шүү үзэгчид ээ. За гурав дээр Өвөрхангай аймгийн Хужир сумын уяаш Баатар хүүгийн Бямбадахын одоо хурдан сартай хөрмөр одоо орж исэн болвол за Өвөрхангай аймгийн Санцсан аймгийн алдартай Санчирын зэмдэмний хулмар одоо өгтөлсөн. За Булган аймгийн Бүрхангай сумын уяач Доржсүрэнгийн сумья дэлгэрийн хулмар одоо хурдан чандас их насны морь уралдааныг хөтөлсөн. За таван морь ингээд барайгаа харц урагшиллаа үзэн шүү дээ. Аа галзайхан уралдаан анган шиг боллоо. Эхний таван морь бол одоо тасарсан байгаа. Ар дээр одоо гурван морь одоо нэхээтэй явж байгаа. 24 км-ийн алсаас хосгүй сайхан уралдааныг гаргаж байгаа 75 алтан дуртууд бүртгэгдэж гарсан ардын төрийн одоо ардын хувьсгалын 105 жил Өвөрхангай аймгийн 95 жилийн үндэсний буян наадмын хурдан их насны морьдын уралдааны дүнгний дөрвөн дөрвөлгөлөө үзэгчид ээ. За цоохон хадгалсан юм байна. Өвөрхангай Булган аймгийн Баяннуур сумын алдар байж 7 50 жаргалын одоо хурдан хээр морийг хүүхдэн жоохон хадгалаад одоо үзүүр дээр гаргаад ирсэн шүү үзэгчид ээ. Булган аймгийн Өвөрхангай аймгийн Санд сумын аймгийн алдартай Санчирын зэмдэгний хулмар хоёр дээр одоо ороод ирсэн байгаа. Аа яа яа галтайхан ганган шиг уралдаан гарч ирж үзэгчид ээ. Булган аймгийн Бүрэн сумын Доржсүрэнгийн сумын дэлгэрийн хулмар гурав дээр үзэгчид ээ. Өвөрхангай аймгийн Хужир сумын уяаш. Баатаргүйн Бямбадах одоо хурдан сартай зээлд хүрмэр төрөв дээр одоо хөвшилж байна. За нэг сул мөр одоо амжилттай одоо өнгөрсөд байгаа. За ингээд үнэхээр энэ галтайхан гайхамшигтай ийм сайхан одоо уралдаан болж байна. За ингээд 75 алтан дууртууд Өвөрхангай аймгийн 2026 оны ардын хувьсгалын баяр наадамд одоо бүртгэгдэж одоо гарсан байгаа шүү үзэгчид ээ. За ингээд хөнгөн дээр Өр Булган аймгийн Баяннуур сумын үе сумын алдарт байж Давааны Тайванжаргалын одоо хурдан хээр морь одоо гарч ирсэн байгаа. Аймаг бүсийн одоо нэг түрүүтэй дөрвөн анигтай. За Санчирын зэмдэмний сартаа уулзмал нэг сайн морь юм байна шүү үзэгчид ээ. За Өвөрхангайгаас түрүүлэх үү, Булганаас түрүүлэх үү гэдгээс үзэх нь дээ. За арын хоёр морь сайн морь одоо Булган аймгийн Бүрэнгай сумын яаж Доржсэрэнгийн сумын дэлгэрийн одоо хул морь одоо орж байгаа. Цаалтай нь Өвөрхангай аймгийн хожиг сумын яаж Баатаргүйн Бямбадах одоо хурдан хөрмөр одоо орж байгаа. Өвөрхангай хоёр морь, Булганы хоёр морь одоо гараад ирсэн. Ингээд Өвөрхангай аймгийн ардын төрийн их баяр наадам, Өвөрхангай аймгийн 95 жилийн баяр наадам хурдан их насан морьд барианд орж ирэхэд нэг 200 метрийн зай үлдлээ дээ үзэгчид ээ. Зөв талдаа Булган аймгийн Баяннуур сумын сумын алдар дуяач Даваа нэмийн Тайванжаргалын хээр морь шүү үзэгчид ээ. Санчирын зэндэмний одоо хул морь одоо хөвшилж байгаа. За ингээ барианы үзүүр дээр 100 метрийн зай үлдсэн тузаахан уралдааныг үзүүштэй уралдааныг бид хүн одоо харж байна да үзэгчид ээ. За Даваа нэмийн Тайванжаргалын хээр морь өнгөн дээрээ цаатаар Өвөрхангай Өвөрхангай аймгийн Сант сумын Санчирын зэмдэмний хул морь түрүүллээ үзэгчид ээ. Санчирын зэмдэмний хул морь түрүүллээ. Баяннуурын Тайванжаргалын хээр морь аман үзүүнд одоо ордлоо. За ард дээр нь Өвөрхангай сумын уяач Доржсэрэнгийн сумын дэлгэрийн одоо хурдан морь орсон. Өвөрхангай хожил сумын уяач Баатаргүйн Бям тогтон одоо хурдан хөрмөр одоо орлоо үзэгчид ээ. Ай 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 галтайхан шимтэйг үзүүр дээрээ түрүүг шүтсэн ийм одоо сайхан уралдаан боллоо шүү үзэгчид ээ. За ингээд айргийн товд Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын Монгол улсын тод мандаж Батөлзийн отхон насангийн хүү аймгийн алдарт баяаж Зул хоёрын одоо хурдан хонгор морь айргийн тавд одоо ордлоо. Ингээд эхний тавд мөр бол одоо хол тасархай одоо орж ирсэн. За энэ 6 дээр энэ Батулган Батзүрийн одоо хөрөн мөр шиг харагдаад байх юм. За ингээд Өвөрхангай аймгийн Уян сумын баяж Мичид зүрэг Хайрхан дулаан сумын баяж Мичид зүрэнгийн хээр морь 6 үзэгчтэй. 5 гжвийн одоо хурдан зээлмэр 7 үзэгчтэй. За Өвөрхангай аймгийн 9 зүүн сумын баяж Цэсрэнгийн 5 гжвийн саарл морь 8 дээр одоо ордлоо. За ингээд эхний 8 мөр одоо бас тасарсан байгаа үзэгчид ээ. Яа яа гал гарсан ганган шиг сайхан уралдаан боллоо. Өвөрхангай аймгийн баяр наадам өргөн дээгүүр сайхан болж байгаа. 75 одоо алтан тууртууд одоо газрын холоос одоо хурдан шанц одоо сорьсон байгаа үзэгчид ээ. Ингээд эхний 8 мөр одоо ингээд орсон. За арын мөрдүүд одоо орж иж байгаа харагдаж байна. За энэ одоо Өвөрхангай аймгийн Тарагтын аймгийн алдарт Балжин нэмийн бум намбуг одоо уяж хурдлуулж байгаа. Өвөрхангай аймгийн Хужир цөмөө Батат Оршихын очрын одоо хурдан хээр морь 9 10 дээр Өвөрхангай аймгийн Уянг сумын аймгийн алдарт байж Томоо профессорын хул морь 10 дээр одоо хурдуулж байна. За 11 дээр Булган аймгийн Могод сумын уяач Нямдуугийн тавжийн одоо хурдан хөрөн мөр одоо бас 11 дээр одоо хурдуулж байна. За гарсан цагаас өнгөн дээр одоо хурдалж байсан Архангай аймгийн Цэцэрлэг сумын уяа Лувсанцэрэнгийн Эрдэнэ сангийн одоо хурдан хээр морь 12 дээр одоо хурдаллаа. 13 дээр Өвөрхангай аймгийн Уянг сумын аймгийн алдарт байж Доржсэрэнгийн манд хоёрын одоо хурдаа сартай хөрмөр өнгөрсөн 2 жилийн өмнө одоо бас Гавчиг 6 бас аймгийн хаан баяр наадамд аман үзүүнд одоо ордолж исэн мөр одоо орж ирж байна. За ингээд одоо арын мөрдүүд одоо орж ирж байна. Ингээд үзэгч та бүхэндээ хурдан их насны мөрдөн уралдааныг хүргэлээ. Өвөрхангай аймгийн Хужир цөмийн уяач Чулууны Соломонгийн одоо хонгор морь одоо орж ирж байгаа харагдаж байна. Ингээд үзэгч та бүхэндээ хурдан их насны мөрдөн уралдааныг хүргэлээ. Өвөрхангай аймгийн Хужир цөмийн уяач Чулууны Соломонгийн одоо хонгор морь одоо орж ирж байгаа. Өвөрхангай аймгийн Богд цөмийн аймгийн алдар Жанчин санжин хонгор морь одоо орж ирж байна. Да Өвөрхангай аймгийн баяр наадамд нэг удаа түрүүлж нэг удаа аман үзүүлж ирсэн юм хурдан морь сайхан орж ирж шүү үзэгчид ээ. Өвөрхангай аймгийн Тараг цөмийн уяач Баттамберлийн зээрд морь одоо орж ирж байгаа харагдаж байна. За бас л Өвөрхангай аймгийн Даалваа адуунууд бас л сайхан одоо 20-ын дотор одоо орж ирээд сайхан уралдааныг одоо гаргаж байна. За Өвөрхангай аймгийн Хайрхан сумын аймгийн алдартай Чимэдэржин Ганбаатарын хар морь одоо энэ 17 8-ын бойрон дээр орж ирж байна. Хан хөгшин харихныхаа тахилга баяр наадамд энэ жил аймгийнхаа тахилга баяр наадамд түрүүлсэн морь одоо 9 сар орж ирж байна. За ингээд хурдан шанцд их насны мөрдөн уралдаанд түрүүлж харагдсан мөрөндөө эзэн хүмүүстэй уулзаж баяр сэтгэлийг нь одоо унтраахгүй хаа. Дөрөв. 3 4. Бага мó. Бага мó. Бага мó. За, зэнтэнэ, зэнтэнэ, зэнтэнэ. За Ардын хувьсгалын 105 Өвөрхангай аймгийн. За баярлалаа. Сайхан байна. Тэр Өвөрхангайхантаа бас сайхан наадтайгаа бичлээ. За Хулмөрийн хамт баяр. За Хулмөр маань Өвөрхангай аймгийн алдартай байж Баянбулсан аймгийн алдартай яач. Баянмөнх ахын маань онгоц алдсан гэдэг. Аа за газар төлөв байгаа маа. Тэгээ ахдаа сайхан газар тавиулж хурдан баян гарсан байна. Тэгээд ахдаа бас баярлалаа гэж хэлье та. Аха. За тэртээ одоо онуудад бас аавын Санчирын хонгор морь гэж алтай морь одоо сайхан аймгийнхан баяр наадамд бас түрүүлж хайрагдаж олон түмнээ баясгаж байсан. Өнөөдөр хүүгийн одоо морь бас морь дуурлаа түрүүллээ. Аа тэглээ. Аа тэгэл аавынхаа буянаар л ингэж явж штэ. Аав одоо тусал дэмждэг хүмүүстэй хандаж хүрэж байна. Тий, одоо энэ хулмар Өвлийн буяа Өлзийбаатар гээд Должны маань Өлзийбаатар ах маань өвлийн ажил нэтрийг хийсэн. Бас тэр ахдаа бас баярлалаа гэж хэлье. Аа Баянгур аймгийн Баян Эрдэнэ хоёр дүүдээ бас баярлалаа гэж хэлье та. Одоо сайхан хариулт байгаарай. За. Хээр морь. За баяр хүргэе. Өнөөдөр хээр морь Өвөрхангай наадам дээр сайхан хурлаа сэтгэлээ тий. Аа баярлалаа. Би Булган аймгийн Баян найраад сумын алдарт байж Давааны 50 60 гэж залуу байна. За хээр мөрийн хамт баяр тий. Хээр морь миний өөрийн унаган ад байгаа маа тий. Дашинжилэн сумын 100 жилээр соёл өрөө түрүүлж байсан. Нийтдээ орж нэг 10 гаруй түрүүлсэн. Ийм ад байгаа. Энэ зун бас сумын наадам түрүүлж сая ирлээ. Манай Булганыхан энэ жил Өвөрхангай наадамд их олуулаа гэж. Аа тий тэгээд энэ жил бас Өвөрхангай нутгийнхан бас хаасайг бас шүлхүү өвчтэйгээр уралдуулахгүй. Энэ жил тэгээд наашаа зориуд байсан бас энэ сайхан ямар мөр үеийн эрчүүдийг бас хэний ч алаг үзэхгүй уралдуулж байгаа. Өвөрхангай нийт ард иргэдээ баярлалаа. Морины комиссонд баярлалаа гэж хэлье. Тэгээд унж уралдуулсан хөл хэлмүүний дүүдээ баярлалаа. Хамт тусалж байсан найз нөхөд нэг үе гарч гарсан афган дүүдээ төсөө дүүдээ бас маш их баярлалаа гэж хэлье. За тэгээ энэ жил олон сайхан хариулт байгаарай. За баярлалаа. За. За явж. За Өвөрхангай. Сайхан харагдаа баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Хөрмөр маань Архангай аймгийн төвшрүүлэх юм яриад. Шарын эрдэнэ хувьд унаган морь. Тэгээд ноёдлон суманд соёл өрөө түрүүлсэн энэ жил хавчиг морь энэ зооныхоо анхны наадам хийж сайхан харагдлаа. Баяртай байна уу? Танаагаал уяа энэ жил бас сайхан наад юм да. Сая азарга одоо ингэ их морь гэх тийм. Тий, тэгээд сайхан азарга морь хоёр харагдаа тэгээд дахиад наснуудаас орлоноо. Аа за баярлалаа. За. За. Отгоох нааш явчихраа хөө. За Өвөрхангай аймгийн Хайрхан дулаан сумын яриад Монгол улсын тод мундаа биш Бат-Өлзийн хотхон насан гийн одоо хүү зул сарын сартан хонгор морь өнөөдөр аймгийнхан баяр наадамд бас хайрагдлаа. Сэтгэлээ бас байна. За баяр наадам сайхан болж байна. Өвөрхангай аймгийнхан баяр наадамд 2-9 зул сарын хонгор морийг оролдож хайрч өнөр байна. Аа. Ингээд нийт Өвөрхангай чудаа бол наадамч одондоо баяр наадмын төргий. Миний хонгор морь бол Дорнод аймгийн Сэргэлэн сумын Алтангэрэл гэдэг хүнээс анх удаагаа Өвөрхангайд сүүл болгож байгаа ийм хордоол байгаамаа. За дүү одоо тогоо мэдэн цэрэнгийн одоо сартай ирмээр 6 аллаа. Бас сайн морь байна. Тэр талаар. За хоёр их морь мордоллоо. Нэг нь тав айрагдлаа, нэг нь 6 дээр ирлээ. Бага морин зам нь айраг түрүүнд зам нь олон байгаа хаа гэж бодож байна. За нутгийн олноос сайхан баяр наадмын За ингээд Өвөрхангай аймгийнхаа нийт тал дээр болон наадамчаа болон монголчуудаа баяр наадмын мэнд хүргье. Ингээд та бүхэндээ маань хүссэн санасан сэтгэлчлэн хөтөж хөлөг морь хорднараа байх болтугай гэж ярья. За баярлалаа. За Булган аймгийн Баяннуур сум яриа. За Сумъяа дэлгэрийн Тэрзэнгийн сум одоо хулмор өнөөдөр Өвөрхангай наадамд хайрагдлаа. Аа баярлалаа сайхан бай. Энэ хул морийн маань хоёул уралдуулаад Монгол улсын алдарт Доржийн цайлгаас өрөө ах маань хоёул уралдуулсан байгаа. Би Булган аймгийн Бүрхэн сумын аймгийн алдарт ирсэн байна. Хул мориныхоо тухай ярья. Энэ аймаг сумын аймгийн бүс бүс гэдэг Энэ тусламж амжилттай морь тий 10 гаруй харцсан морь. За тэгээд Өвөрхангайчуудаа хандаж. Өвөрхангайчуудаа сайхан наадаарай л гэж хэлье да. За баярлалаа. За. Боцно уу? Аа. Болноор бас. За. За, энэхүү эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ бид бүхэн Ардын хэвшүүлийн 105 жилээ Их Монгол улс байгуулагдсны 820 жилээ Тулгуур төрийн 2235 за үндэсний чөлөө тусгаар тогтнолоос сэргээн мандсны 115 жил. Ардчилсан хувьсгалын 36 жил, за өндөр гэгээний ажилтай өрийн сайхан хангай нутаг үүсгэн байгуулагдсны 95 жил үндэсний их баяр наадмын хурдан их насны мөрдөн уралдааныг хүргэлээ. За өнөөдрийн одоо хурдан их насны мөрдөн уралдаанд 75 одоо алтан дуурдууд бүртгэгдэн гарснаас Өвөрхангай аймгийн Санд сумын харьяат аймгийн алдарт байж Санчирынхүү аймгийн алдарт байж Зэмдвэний Сартай хуул морь одоо түрүүлэн төн олон баясгасан сайхан одоо амжилтыг одоо үзүүллээ. За Өвөрхангай нутгаас 3 морь одоо айрагдлаа. За Булан аймгаас одоо 2 морь одоо айрагдсан. За газар газрын одоо хурд одоо хуваагдсан ийм сайхан наадам уралдаан боллоо. Тун удахгүй одоо хурдан шүдэл насныхан морьдын уралдаанаар эргээд уулзъя. Баярлалаа та бүхэнд.